Hi guys, өнөөдрийн бичлэгээр яг юу хийх вэ гэхээр өнөөдрийн бичлэгээр яг яаж би яг 11 2025 оны 11 сарын яг 24-нд яг бичлэг хийж эхэлсэн. Тэгээд тийм болох дээр нөгөө тийм болох дээр би бичлэг хийж эхэлсэн. Тэгээд screen recorder гэдэг юм байгаа. Тэгээ энэ рүү ороод энийг ямартай ч ийм application татах хэрэгтэй. За, ийм application татсан. За, одоо би ингээд орж ийн. Тэгээ ийм мэдээж гарч ирнэ. За, тэгээд одоо ийм юм гарч ирж штэ, видео. Тэгээ энэ нэг яг 11 сарын 24-нд яг гаргаж исэн юм. За, тэгээ ингээд яг гээд энэ YouTuber бичлэг рүү орох дээр миний ингээд хийжсэн бичлэг гарч ирж исэн, бичлэг гарч ирнэ. Өө, ингээд реклам гараад байна. Реклам гараад байна. Ингээд реклам гараад байна. За. За, одоо тэгээд ийм бичлэг хийсэн бол энэ дээр заавал дарах хэрэгтэй. Тэгээ ингээд яг хийсэн бичлэгээ ингэж дарна. Дарна. Тэгээд ийм юмсан. Миний бичлэг үзээ таарсан. Та бүхэн баярлалаа. Баяртай.